Заавч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. 2018 оны 6 дугаар сарын 13-ны өдрийн 5 гараг. Улаанбаатар хотод оройн 18 цаг тэг 1 минут. Энэ цаг мөч ТV телевизийн 1-р сувг радио FM 103.6-ын хамтарч Монгол комментиг орон даяар хүргэн. ТВс Mongolia пэйж лайв хэлбэрээр шууд дамжуулна. За өнөөдөр яригдж байгаа гол асуудлуудыг тэргүүлэгч мэдээллийн веб хуудасуудын бичиж нийтэлж байгаагаар үзэгч та бүхэнд сошиал олонний анхаарал татсан онцлог гол сэдвүүдийг таны санал оролцоод ярилцсан бодол байна. Хэд хэдэн асуудал нэлээд олонний анхаарлын төвд орж яригдж байна. За нэн тэргүүндийн сүүлийн үед бас энэ төрийн томоохон өмч объектуудыг хувьчлалтай холбоотой асуудлууд бас төрийн түвшээдийн дунд маргаан мэтгэлцэн дэгдээгээд эхэллээ. Энэ хувьчлалчин эзэн тодорцсны дараа явагддаг болсон юм уу гэдэг асуудлаар зарим их хурлын нэр бүхий гишүүд албан шаардлага мэдгэлүүдийг төр засгийн өндөрлгүүдэд хаягдаж хургуулж байгаа шиг байна. За Монгол улсын ерөнхийлөгч улсын хурлын тогтоолт бас хориг тавьж байгаа гэсэн ийм мэдээлэл өнөөдөр сошиал орчинд нэлээд тарлаа. За энэ бол улсын хурлын нэр бүхий гишүүдийг төдөлзүүлэх асуудлаар гаргасан энэ тогтоол дээр Монгол улсын ерөнхийлөгч хориг тавьсан гэсэн ийм мэдээлэл байна лээ. За шүүх хууль хяналтын байгууллагаас өнөөдөр завгүй өнжигч боллоо. 2461 дугаар ангид саатуулагдчихсэн Бямб сайхан баяр цогт нарыг батлан даалтад гаргаж байгаа юм байна. Хилийн хориг тавиад нөгөө өмнөх ерөнхий сайд асангуудын адил ийм зүйл шаардлагаар суллж байгаа гэсэн ийм мэдээлэл бас дөнгөж түрүүхэн ирж байна. За Just Group-ийн ерөнхийлөгч Батхүүгийн бие эрүүл мэндийн байдал эрсэм утсан прокурорт хүсэлт прокуророос шүүхэд хүсэлт хургуулсан өмгөөлөгчд нь прокурорт хандсан юм шиг байлаа. Энэ хүний эрүүл мэндийн байдал их хүндрэлээ одоо гадуур байцаах ийм нөхцөл байдал байдгүй мө гэдэг асуудлаар хандсан юм шиг байна. Харин Батхүүг бол 15 хоног хугацаагаар үргэлжлүүлэн саатуулахаар боллоо гэсэн ийм шүүхийн шийдвэр захирамжууд гарч байгаа юм байна. За дүнгэж түрүүхэн өдөр 15 цагийн үед юм уу? Үндэсний соёл амралтын хүрээлэн улсын төв паркт бас тоглоом нурсан одоогоор 4 хүүхэд гэмтсэн гэсэн зөөлөн эдийн гэмтэл авсан гэсэн ийм мэдээлэл бас сошиал орчноос бидэнд ирлээ. За энэ мэтийн асуудлуудыг бас үзэгч та бүхний санал түшиглээд ярилцъя гэсэн бодол байна. За бүүжэд орчлол дээр нэмэх зүйл юу вэ нөхөө? За ерөөхдөө нэлээд хөл хөдөлгөөнтэй өдөр болж өнгөрч байгаа шиг байна. Сошиал орчинд янз бүрийн сонирхолтой мэдээлэлүүд гарч байна. Нийгмийн даатгал төлдөг ажилчдын тоо буурлаа. За Монгол улсын хөдөлмөрийн бодлого аюултай өмчгөн алтан медалаа бас хураалгасан гэдэг дөрвөн бус байдлаар оролцсон гэдэг нэг юм мэдээлүүд ч гэсэн. Тэр ямар шалтгаанаар тэгт юм? Хүзүүнд ингээд лент зүүж орж болдгоо юм гинэ. За яа тийм тэр лент зүү? За мэдгүй одоо ямар ч үсэн энэ ч бол дөрмө юугаа алтан медалаа хураалгачихсан л гэсэн юм мэдээлэл юу. Тий алтан медалаа хураалгалаа гэдэг мэдээлэл явуулсан шалтгаан тэр хүзүүн дээр лент наацсан гэж. Тийм байна. Зөө. За өөрөө хэлчихье. Тэгээ. Монгол комментэд нэгдэцгээе. За өнгөрөх өдөр бол битээр их бага цагтаа байсан. Тодорхой хугацаанд бас иргэд үзэгчдийнхээ санал сэтгэлийг уншиж дуулахыг гэсэн өчигдөр бас манай энэ лайв дээр нэг асуудал гараад ирсэн өнөөдөр шийдэгдээд ороод ирсэн. За би нэн тэргуунд бас энэ дэлхийн ур чадвар 2015-17 тэмцээний оролцогчдыг нэг алтаршуулж нэг мэдээллийг дуулахыг гэж бодсон юм. Энэ юу юм гэхээр зэрэг сүүлийн үед Монгол Улсын засгийн газар салбар яам хөдөлмөрийн яам боловсролын яам зэрэгээс бас тодорхой бодлого санаачлал гаргаад Монгол төрийн тэргүүнүүд бас нэлээд одоо юу гэдэг онлайн түвшинд авч хэлцэж дэмжижсэн нэг асуудал болохоор нь политехникийн коллежууд буюу мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдийн үйл ажиллагаа байсан юм л да. Мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдийн материалын баазыг бэхжүүлэх, тэнд дэлсэн сурагчдын тоог нэмэгдүүлэх, за нарийн мэрэгчлэр боловсон хүчин бэлтгэж байгаа. Энэ орчин нөхцөл дээр нь бас ажлын байранд нь уялдуулж ингэж одоо өөрөөр хэлэх юм бол хэн нэгэн оюутан залуу тодорхой нэгэн мэрэгжилд эзэмшчихэд дараа нь ажлаа хайх биш, ажлын байран дээрээ захиалагдаад боловсон хүчин бэлтгэгддэг ийм тогтолцоог бас бэхжүүлээгээд Монголын засаг дур тодорхой хэмжээнд бодлого болгоод ажиллаж ирсэн. Сүүлийн үед бас харьцангуй одоо юу гэдэг нөгөө нэг цаг үеийнхаа нийгмийнхаа шаардлага шалгуураар гэх юм уу? Зарим ийм мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдийн үйл ажиллагаа бас жоохон уналтанд орчлоо л доо нэг үгүй нийлэхэд. Гэхдээ бас болгож байгаа бүтээж байгаа, босгож байгаа өндөөж байгаа ийм сургалт үйлдвэрлэлийн төвүүдийн дэлхийд гарч байгаа ур чадварыг бас өнөөдөр алдаршуулъя гэж Монгол комментийн тэргүүн мэдээллийг үзэгч тантаа хуваалцж байгаа. Сошиалоор явсан өнөөдрийн бас бахархмаар зүйл энэ байл да. Энэ болохоор техник технологийн политехникийн коллеж Монгол Улсын хэмжээнд явагддаг тэмцээн олимпиадуудаас гадна олон улсын дэлхийн ур чадвар уралдаанд оюутнуудыг сойдог 2015 онд Бразилийн Сан Пауло хотод зохион байгуулагдсан 43 дахь удаагийн тус тэмцээнд Гагнуур Мужаан тогоочийн төрлөөр анхалж оюутнуудыг оролцуулж байсан бөгөөд Мужааны төрлөөр оролцсон нар мандах үндэсний шилдэг болж байсан гэж. За ингээд энэ политехникийн коллежийг би өнөөдөр яагаад онцолж олон нийтэд дуулгаж байгаа гэхээр ерөөсөө улсын хэмжээнд дэлхийн ур чадварын тэмцээнд оюутан сурагчдыг бэлтгэдэг цорын ганц коллеж энд байж байгаа жишээ нэг. Одоо энэ залуучуудын өнөөдөр босгосон амжилтыг нь бас одоо сошиалд
давлгаалаад алдаршуулж байгаа ийм үйл явдлыг би үзэгчдэд хуваалцаж байгаа. Шилдэг 6 оролцогч карта тэмцээнд амжилт гарган сургууль хамт олонныхоо цаашлаад улс эх орныхоо нэрийг цуурайтуулахыг хүсье гэд одоо дахиад 6 залуу ур чадрын олон улсын тэмцээнд дэлхийн ур чадварын тэмцээнд хүлгийн жолоо зарж байгаа. За юу гэж хэлэх гээд байна гэхээр одоо энэ дээр бол бас төрийн тодорхой бодлого дахиад өгүүлэгдэж эхэлж байна шүү дээ. Монгол залуучуудын ур чадвар дэлхийд өрсөлдөх хэмжээнд гарчлаа шүү дээ одоо. Гарчлаа. Энэ залуучуудыг бэлтгэж байгаа энэ боловсруучнуудыг бэлтгэж байгаа бааз суурь багш сурган хүмүүжүүлэхийн ур чадвар бас тэр хэмжээнд очлоо гэсэн үг үстэй энэ чинь. Сайн багшаас, сайн сургуулиас сайн шав төрж ийн гэсэн үг шүү дээ. Дэлхийд анх эхлээд 2 хүн орж ирсэн. Одоо 3 хүн, 4 хүн, одоо энэ жил бүр 6 хүн явахаар болж шүү дээ. Тэгэд энийг би юу гэж хэлэх гээд байна гэхээр зэрэг төр зэсэг бас тодорхой хэмжээнд бодлого гаргаад ийм үйл ажиллагааг дэмждэг байгаа чи. Залуучууд чинь ур чадварынхаа үзүүлэлтээр дэлхийд үнэлэгдлээ шүү дээ. Бид өөрөө өөрсдийнхөө болгож бүтээж байгааг үнэлэхгүй юм аа. Энэ бас уг нь бас нэг залуу хүнийг бурмаар биш урмаар тэтгэх гэж үг өгдөг шүү дээ. Тэр ухтгуунаар байгаа байхгүй. Сургууль яадаг вэ гэхээр өөрснөө ингэдэг гэсэн. Сургууль дотроо ийм тэмцээн зохион байгуулад тэндээсээ шалгарсан. Тэмцээнээс шалгарсныг нь Монголын томоохон аж ахуйн нэгжүүдэд ажлын байраар хангаж өгдөг. Тэнцээ чи одоо мэргэжлийн гагнуур хийдэг хүн гэхэд чинь маш ховор байд юм биш үү? Тэгэл гагнуураа хийгээд явхад тэр чинь одоо энэ диплом авж байгаа нэг 500 мянган төгрөгийн цалин гээд бослого хийгээд байгаа хүмүүсээс л илүү цалин авдаг л хэмжээнд очт юм байл л. Тэгээ бусад сургуулиуд ч гэсэн яг ийм байдлаар боловсон хүчнээ ингээд түлхэж өгөх юм бол сурах ирмэлзэл бас нэлээд өсөх юм болов уу гэж харагдаад байгаа юм л. За ямар ч байсан би юу гэж хэлж чинь гэхээр коллежуудад боломж байгаа юм байна. Коллежуудад суралцж байгаа оюутан сурагчдад чадвар байгаа юм байна. Одоо энийг Монгол улсынхаа нэг ирээдүйн боловсон хүчнийхээ бодлогот уялдуулах тэр төрөлсгийн тодорхой бодлого өгүүлэгдэж байгаа юм байна гэдэг зүйлийг энэ мэдээлэлээр хөрөх гэсэн. Тэгтээ зүгээр ямар ч байсан одоо эн чинь тийм үстэй хэлийн дээс алхаж байгаа монгол залуучуудаа сүүн үгэл өргөн штэ амжилттай оролцоод ирээрэй гэдэг ийм зүйлийг бас ураа болгож дуулгах гэсэн. За өнөөдөр бас одоо юу гэдэг өчигдрөөс хойш сошиалыг байлдан дагуулж байгаа нэг үйл явдлыг би өнөөдөр онцлоё гэж бодсон. News Press-ийн сайт дээр гарсан мэдээлэл байгаа. Тэгэд алдарт ихийн ийм захим нэгдэл байдаг. Тэгээд энэ захим нэгдлийн алдарт ихийн одонтой ээжүүд байд юм байна л. Энэ захим нэгдэлд бас зовлон жаргалаа хуваалцдаг, ярилцдаг, олон хүүхд төрүүлсэн, дөрөвс дэш хүүхд төрүүлсэн энэ ээжүүдэд тохиолдож байгаа бэрхшээл, нэг нэгэндээ хэрэгтэй шаардлагатай байгаа тэр мэдээлэлээ хуваалцдаг ийм захим нэгдэл юм байна. Тэгэд өнгөрөх өдөр бол одоо нэг алдарт ээжүүдийн ийм гоо бүсгүй шалгаруулах ийм миссийн тэмцээн зохион байгуулагдлаа шүү дээ. За энэ тэмцээн нь бол үйл явдал нь мэдээж бүх телевиз радиогоор гарчихсан. Би энэ үйл явдлыг л зөвхөн өнөөдөр нэг жоохон тодтогч өгье доо л гэж бодсон юм. Энэ юу гэхээр зэрэг алдарт их гэдэг энэ одонтой ээжүүдийн Facebook групп байгаа байхгүй юу? Энэ группийн ээжүүд 15 хоногийн дотор 2 өрөө байр хандвар босгосон байна. Дотоодоос. Ийм одоо юу гэдэг хүч сэтгэлийг өнөөдөр амхандаа алдаршуулах гэсэн. Энэ 4 охин, энэ аавынхаа гарт байгаа энэ бяцхан хүү, энэ банд юм байлээ, энэ бус 4 охин юм байна. Дөнгөж одоо сар үрээгүй нира. Одоо нөгөө нира асрамжинд байгаа юм билээ. Ингээд 6 дахь хүүхдэд төрүүлэх гэж байсан алдарт их төрхийн хүндрэлээр амнасаа алдаж өгд тусан ийм эмгэнэлтэй үйл хэргийг ар гэрийнхэнтэй хуваалцсан ийм гоё одоо бахархалтай ийм бүсгүүчүүдийг л би өнөөдөр алдаршуулах гэсэн. Та нар бол үнэхээр оюун санааны хиндэж, юунд ч дийлдэж хүч юм байна. Биенээсээ бие тасдаж төрүүлдэг ээжүүд эхчүүд энэ зовлон хамгийн түрүүн хамгийн эмзэрэг мэдэрч ингэж ойлгосон юм байна. Тэгээд дөнгөж одоо түрүүхэн би бас энэ үйл ажиллагааг санаачлан зохион байгуулсан энэ алдарт их гэдэг энэ сошиал группийн нэгдлийн гишүүн яг энэ үйл ажиллагааг анх сэдсэн, санаачилсан тэр бүсгүйг бас урьж тодорхой хэмжээнд тодруулах яриа авсан. Харин их уриалгахын хурж ирээд ингээд өдөөсөн яг өнөөдрийн төвшөнд бол үзүүлэх боломжгүй байна. Нөө монтаж энэ төрийг хийгдэж амжсангүй их гоё гэгээлэг сайхан зүйлийг ирж энэ. За одоо юу гэхээр зэрэг энэ 6 өнчин үлдэж байгаа хүүхэд 2 өрөө байртай болжээ. Ингээд энэ сайхан сэтгэлтэй ээжүүдийн зүгээс ингэж хийж өгсөн хандвийн үйл ажиллагаа шүү дээ. Гэхдээ байртай боллоо гэдэг энэ 6 хүүхдийн чинь нийгмийн асуудал энэ ганц аав дээр бууж ирж байгаа байхгүй юу? Одоо сургалтын төлбөр, унаамжны зардал мөнгө чи бүр монолын дээшээ байсан мэт шүү дээ. Бүр төр толгоор нэг талдаа баг 3 км шахуу алхаж хичээлд явдаг байсан хүүхдүүд ингээ байртай болж байгаа юм байна. Эхний ээлжинд их том зүйл юм. 7 сарын 5 хүртэл энэ үйл ажиллагаа үргэлжилж байгаа шүү гэдгийг бас нэг дуулгаад өгөөч гэсэн хүсэлт байгаа юм. Тэгэд энэ үйл ажиллагаа нарны цацраг гэдэг нэртэй ийм алдарт их гэдэг энэ Facebook группээр явж байгаа юм байна лээ. Тэгэд үзэгч та бүхэн бас энийг Newspress-ийн сайт руу орж үзээд бас дэмжиж өөрийнхөө сэтгэлгийн өгүүлгийг энэ 6 бяцхан хүүхд
өргөрөө гэж хүсэж байна. Нэвтрүүлгийн ихэнд бас нэгэн талд нь одоо гэгээтэй үйл явдал болгоод нөгөө талд нь монголчуудаа уриалах болгож бас энэ мэдээллийг дуулгаж байгаа. Яг одоо байрных нь орь дээрийг түлхүүртэй бүр ингээд 100% бэлэн болгоод хүлээлгэж өгж байгаа. Энэ үйл явдлыг бас өнөөдөр Newspress-ийн сайт гэрчлэлээ. За би ер нь нэг ийм зүйлэл нэг талтаа гаргах чийл гэж бодож шүү дээ. За дараагийн нэг мэдээлэл энэ байгаа. Энэ хандивын зохион байгуулж байгаа бас бидний үеийнгийн залуу юм шиг үлээ. За Адаа цэгцэн сумын уугуул гэж аймгийн хурц арслан шагдарж яваа хүн гүндэгмаа 33 настай нөхөр 2 хүүхдээ амьд амьдардаг. 2003 онд Дундгов аймгийн 1-р 10 жилийг 2007 онд ихцэх их сургуулийг дүүргэж төгссөн. 2018 оны 3 дугаар сараас хойш бие маань гинт өвдөж зүрхтэлсэх толгой өргөх хий огуулах хүлрэх шинж тэмдгүүд илэрсэн. Улсын 1-р эмнэлэгт хэвтэж имчилүүлсэн боловч бүрэн онцлогдоогүй улмаас Бээжин рүү явж шинжилгээ өгөөд ALL гэж хурц хэлбэрийн цусны хорт авдартай гэж онцлогдсон. Иймээс Солонгос улсад нэн яаралтай хийлгэх шинжилгээ нь 20 сая вон, эмчилгээ чүмэг шилжүүлэх зардал нь 200 сая вон буюу Монгол мөнгөөр 473 сая төгрөг шаардлагатай байгаа тул нутгийн зон олон сайхан сэтгэлтэй та бүхний халуун сэтгэлээр туслаарай гэж хүсэж байна гэдэг ингээд бас нэг юм залуу гэр бүлийн төлөөлөл бидэнд хандлаа. Юу ч гээчин одоо хүнд хэцүү юм зовлонгол туулж яваа юм бэ те. Тэгээд одоо бас боломж байгаа байлгүй дээ. Даанч шиг их мөнгө юм аа. 200 сая вон 400 гаруй сая төгрөг юм байна. 430 гаруй сая төгрөг одоо үнэхээр залуу хүн ийм тогтолцоонд ийм нэгэнд бол нэг 7 үеэрээ хөдөлмөрлөөдөж цуглуулж амжгааргүй л ийм мөнгөний проблемтэй туллаа да. Энэ гэр бүл аврагдах уу? Яах уу гэдэг бол тэгэл хэвээр сайхан сэтгэлтэй л Монгол ахын дүүсийн л гартал байна да. Хэвээр боён заяагаал Монгол зоолондоо даатгаад Монгол комментод хандсан юм билээ. Тэгээ холбоо хоёр хуцсны дугаар нь 99-3, 9391, 8985, 1620 гэсэн ийм дугаарын утаснууд байна. Тус багддаггүй маа хэрэгтэй хин нэгэндээ тус болвол хизээч багддаггүй шүү гэдгийг би бас энэ дашрамд уриалж хэлэх гэсэн. За одоо боломжтойхон шиг, бодлоготойхон шиг дүрцсэг бол уг нь бас энэ асуудлын тодорхой хувь хэмжээг нь бас шийдэх ийм зүйл байдаг л баймаар юм. Даанч одоо манад тийм зүйл байхгүй. Өвчин зовлон хилж ирдэг үү, хийс ирдэг ийм зовлон бэрхшээл тулвал ерөөсөө байж болох ганц арга хэлбэр нь ард түмэндээ хандах байгаа юм. Тэгээд энэ дэр бас одоо энэ эрүүл мэндийн яам, засгийн газар, энэ төр захиргааны байгууллагыг нэг дөрвтэй зүйл хийгээсээ билээл гэж боддгийг өдөр тутам Монгол комментод хандж байгаа энэ олон загтлуудаас нэг 2-оос 3-ын дайны ийм зовлон болвол байх юм да. Тэгээд одоо тэг ямар ч юм тэгээд зарим нь ч бололцооны байхын зарим нь бол үнэндээ л амар юм 473 сая төгрөг гэж чүмэг шилжүүлэн суулгах энэ хагалгаа бүрэн эдгэрэх боломжтой гэсэн он шавсаргаад явуулсан байсан. Харамсалтай нь одоо санхүүгийн асуудал бол ингээд тулцсан байж байгаа юм да. За ийм мэдээлэл дүүг ямар ч байсан нэвтрүүлгийнхын төгслийг өргөж гэж бодсон юм хөө. За би нэг хэсэг сэтгэл явуулж яг үндсэн асуултад орохоос ч юм. За Хөвсгөлөөс Улаанбаатар чиглэж явж орчиж явсан автобус шатсан харамсал дээр гарчээ. За энэ нэг Монгол коммент дуулгасан тий. За энэ ч бас жоохон дэлгэрэнгүй мэдээлүүд нь багшгүй байна. Баян чандан Төв аймгийн Баян чандан сумын нутагт шатсан байна. Автобус 11-ний орой 18 цагаас мөрөнгөөс хөдөлсөө 40 гаруй иргэд зорчиж явсан автобус араасаа эхэлж шатсан. За тэгээд галт азар хүн өртөөгүй бүгд амжиж гарсан. Харин гадна тийшэнд хийсэн ачааг гаргаж амжсан. За автобус хойноос шатсан учраас за дотор байсан зарим ачаа тийшийг бас авч чадаагүй гэсэн зүйлийг хэлж байна. За хоёр дүүтэй амжилт хүсье. Монгол нэг л биш ээ. Нийгмийн даатгалын шимтгэл төлөгчдийн тоо багассан шүү дээ. Ажил олгогчийн төлөх шимтгэл нэмэгдсэн нь жижиг дунд аж ахуйн нэгжүүдэд тэр шимтгэлийг чинь төлж чадахгүй дампуурах болоод байна шүү гэсэн байна. За налаахын зам хизээ засах вэ? 7 сар наадам дараа намар болно яах вэ? Зам гэж там байна л гэсэн байна. Боловсролын яамны анхаарал 9-р анги төгсөгчдийг суралгаар улаан шугам татаа шугамны доор орогчдыг 10-р ангид оруулахгүйгээд хөөх ирэх улсын сургуулийн ямар захирал эрхлэгчид байдаг байна. Дахиад сурахгүй нь сурагчдын ирэх болохоос биш захирлын ирэх бишээ. Одоо сургуулиудад иймэрхүү мөнгө босгодог, хахуул өгснө, цай сурдаг, хүн суртал иж явагдаж байна гэсэн байна. Ерөнхийлөгчөө ард түмнээ бодож амлалтаа биелүүлэх бодоогүй юу? Сонгуульд хугацаа чинь талаасаа өнгөрлөө шүү. Тэтгэврийн бид чинь зээлийн доороос босгоо байлаа л гэсэн байна. Хадгаламжийн хүнээс татвар авахыг болмоор байна. Сайн хоёроо дундад цалин сая төгрөг гэж худлаа. Энэ үндэсний статистикийн хорооч нь өөртөө ямар цалин авдаг мэддэг баймаар юм аа. Дархны удирдлагуудыг аадаг шалгуулмаар байна гэсэн маань. Сайн хоёроо дундад цалин сая төгрөг гэж худлаа. Энэ үндэсний статистикийн хороо худлаа ирж байна. За энэ жил токер цахилгааны мэргэжлэр 2 оюутан 1-2-ийн даваагаа амжилттай давсан бэлтгэгдэж байгаа л гэсэн байна.
хошин шогийн баг АТГ барьлаа тавилаа гэсэн ээлж жүжигээ тавьж байна л гэж байна. За төрөөс хүртээсэн алдар цолны нэр хүндийг унгасан генералууд уяажтын цолыг хураасан явдлыг цаашааж байна. За цаашид хариуцлага алдсан бүгчүүд олон улсын төвчд тасцэг комитетийн хүмүүст арга хэмжээ авбал шодрог ёсонд нийцсэн шүү ард түмэн баярлнаа. Монгол ардын нам амлалтаа биелүүлэхэд 1.6 сарын 1 жил 6 сарын хугацаа үлдээд байна. 2020 он сонгуулийн жил шүү. Юу ч хийдэггүй жил амлсан зүйлээс хийсэн юм нэг ч алга арай л байна л гэсэн. За нэг ингээд нэг хэсэг зэгцэлжээвэл хөшин өнөөдрийн гол мэдээллүүдийг таймлаад болгочихдгоо. Үндэсний соёлын амралтын хүрээлэн Төв паркт тоглоом нурсан. Энэ үйл явдлыг онлайнаар залууцэг.com сайт нүүр утсан дээр байршуулсан байна. Тэгээ өдөр 15 цагийн орчим буюу өдрийн 3 цагийн үед юм байна. Эдүүд яг нөгөө эд ачаалтынхаа үе дээр тэд энэ одоо ямар хуу нөхцөл байдлаас үүссэн юунес болсон гэдэг дүгнэлт урьдчилж гараагүй маш олон таамаглалууд явж байна. Ерөнхийдөө бол ашиглалтын хугацаа хэтэрсэн ийм тоглоомыг аюулгүй байдлын дүрм журмыг зөрчиж ашиглаж исэн гэдэг ийм зүйл ч яригдж байна. За энэ нөхцөл байдал нь энэ үлээ. За залууцэг.com дээр байгаа бичлэг бол энэ юм байна л да. Ерөөсөө унсныхын дараа юм байна. Унсныхын дараа л имжлэг. Чамд ер нь олж үзсэн дэлгэрэнгүй бичлэг байгаа юу? За яг наадахтай чи адилхан бичлэг яваад. 2 3 бичлэг ингээд үзсэн чи ерөөсөө яг л нэг ийм бичлэг үлээ. Яг юунес бас яасан ийсэн гэдэг нь тодорхойгүй юм байна. Ер нь бол хариуцлага алдсан гэдэг л ийм зүйлийг л эцэгчүүд бол маш хомдолтойгоор хэлж байгаа юм. Төлбөр мөнгөний төлөөс уулгасан. Хүүхдүүдийн маань аюулгүй байдлыг энэ 100% хариуцсан гэсэн. Бүх одоо зориултын бэхэлгээ юу гэдгийг хэрэглэх ёстой тэр зүйлсийг нь бүгдийг хэрэгэлсэн байсан. Ашиглалтын хугацаа хэтэрсэн байсан гэдэг л урьдчилсан таамаглал явж байгаа юм байна. Тун ноцтой нөхцөл байдлыг үүсгэсэн тэр одоо мэргэжлийн байгууллагууд нь шалгалтын баг томилоод ажилуулад эхэлсэн л гэж байна. Хэлж байгаагаар бол аагтлагдсан тоглоом гэж ярьдаг. Аагтлагдсан гэдэг юм уу? Ашиглалтын хугацаа хэтэрсэн гэдэг юм уу? Эхлээд аагтлагдсан гэж яваад байсан. Энэ тоглоомыг ашиглаж болохгүй гэсэн дүгнэлт. Гэхдээ ер нь ашиглалтын хугацаа хэтэрсэн гэдэг чинь ер нь нэг л ойлголт юм шүү. Ашиглалтын хугацаа хэтэрсэн бол аагтлсан л байж таарна биз дээ. Тийм. Тэгэл одоо тэгээд энэ болохгүй шүү гэж яхад болгоож яваад ирсэн л болж. Энэ тэгээд нэг юу л байна л да, нэг манайхны нэг тийм шунал нэг цаашаа тасардгүй ёроолгүйгийн л илэрхийлэл харагдаж шít. Үндэсний соёлын амралтын хүрээлэн одоо энэ Төв паркын газрыг бол нийслэлчүүдээс мэрсээр салгаад бараг 100% эзэмшилтэд авсан шít. Өшөө дээр нь одоо юу гэдэг нэг хотод өгдөг байсан багахан хэмжээний татаасыгаа замын цагтайгаа уулзуур өргөдөх чинь тэр хэсгээс тэр хэсгийн газар чингээгээ суудгалаа гэсэн. Парк чиглэлээр нь үйл ажиллагааг нь явуулна гэж хэлээ тал талаас нь баахан байр буудлууд барьж жагаад жижигхэн заавилтайгаа тэндээ жугн техник тоног төхөөрөмжийн шинжилгээ хийгээд ирэх гэсэн шүү дээ. Одоо тэр хүүхдүүдийн биеийн байдал ямар байгаа мэдэхгүй бол ямар ч байсан нэг хүүхдийн биеийн байдал тун хүнд байна гэсэн их ноцтой мэдсэн бэрцсэн гэж юм. Тэгээд үлдсэн 3 хүүхд бол зөөлүүдийн гэмтэл авсан байна гэсэн ийм урьдчилсан эрүүл мэндийн дүгнэлт гарч байгаа гэж. Хаана хариуцлага гэдэг юмыг л бодохгүй бол болохгүй байна л т. Ер нь энэ сүүлийн үеийн хүүхдүүдтэй холбоотой асуудал ерөөсөө л нэг тийм Монгол эзэмгүүдж байгааг л илэрхийлэл юм шиг л харагдаж шít. Сургаггүй алгуулсан хүүхдүүдийг хайгаад байна гэж энэ мэдээлэлд өдөр тутам ингээд захин сүлжээгээр л яваад байна. Баян үлгэд Дорнод аймагт сургаггүй алгуулсан хүүхдүүдийг ирж хайх ажиллагаа үргэлжилж байна. Энэ сарын 7-ны өдөр Баян үлгийн аймгийн Цингис сумын малчин 9-3 настай хүү гэрийнхээ орчин голын ирэг дээрээ сургаггүй алгуулсан. Олохгүй. Мөн 8-ны баасан гарагт Дорнод аймгийн Сэргэлэн суманд нутгалж байсан иргэн хээгийн охин 2 настай уу ээжтэй хамт малын бэлчээрд явж байгаа сургаггүй алгуулсан. Тэг эцэг эхчүүд ч гэсэн яагаад ийм хариуцлагагүй байна? Одоо бүх зүйлийг болж бүтэхгүй байгаа нийгэм рүү түлхэж ихэд баг цаашаа. 2 настай хүүхдэд дагуулад хонь маландаа явж байгаа юм бол энэ чинь өөрөөсөө салахгүй дагуулад явж идэв юм. Хэр хөдөө чон нохоо уулын янз янзын 9 бүрийн хүн амтнал явж байгаа шүү дээ. Дээрээс нь Дорнод нутгийн Дорнодын тал чинь сүүлийн үед ямар хуу байдалтай яригдж чинь гэд ингээд бодохоор наандаж бас одоо юу гэдгийг тэр хууль эрх зурчнаас ахвал олон зүйлийг ярьж болох цаанд чинь эцэгчүүдийн өөрсдийнх нь хариуцлага гэдэг юм бас энд чинь нөлөөлж штэ. Хүүхд алдагдал алга болоод их юм. Оллоо гэдэг ерөөсөө мэдээлэл байхгүй. Олдлоо гэдэг юм байхгүй шүү дээ. Одоо энэ жилийн 14 настай хүүхд олцсон байсан. Тий, энэ жилийн одоо хамгийн ихэлсэн одоо ерөөсөө он гараал дуулгаж ихсэн тэр сэрж мэддэг охин л байж шүү дээ. Тэн дээр бас бодмоор ийм зүйлсүүд л байна да. За, улс төрийн хүрээлтийн мэдээллүүд. Ньюс цэгмээ сайт, Монгол Улсын ерөнхий сайд, сангийн сайдсан Баяр цогт Бямсайхан нарыг батлан даалтад гаргаж хилийн өрөг тавьж байгаа мэдээллийг онцоллоо. За энэ 74 хоног хориход 3-4 удаа байцаалт авсан гэдэг өнгөлөгч нь
мэдээлэл ярилцлага өгчихсөн. News TV-ийн сайт дээр дэлгэрэнгүй сурвалжлага байж байна. За манай телевиз энэ үйл явдал дээр бас очиж сурвалжилсан 19 цаг 30 минутын мэдээллийн хөтөлбөрөөр гарна. За энэ дэр бол дүгнэлт хийлшгүй. Тодорхой яг төлөвлөсөн тогтцсон сценарийнхаа дагуу явж байгаа үйл явдал дээр тайлбар бол илүү байх. Харин ерөнхий сайдсан баяр суллагдсан. Ерөнхий сайдсан сайхан бэлэг суллагдсан. За энэ бусад хамт өргөжсэн, саатуулгажсэн усууд бүр ингээд одоо үндсэндээ батлан даалтад бүгд гарчиж байгаа юм байна. Одоо үлдсэн нэг хүн бол асуудлаа тавьж эхэллээ. Энэ хүн хин бэ гэхээр Жастин Батгүй. Батгүй бол өнөөдөр үргэлжлүүлэн 15 хоног цагт орохоор болж байгаа ийм шүүхийн шийдвэр гарч байгаа юм байна. За эрүүл мэндийн байдал тун хүнд болсон. Босч явж чадахгүй байгаа гэдэг ийм зүйлийг хэлжсэн. Гэхдээ өнөөдрийн Айтомын авсан энэ зургийн өгүүлэмж бол тийм нөхцөл байдалтай бас харагдахгүй байна. Гэхдээ өмнө авсан зураг биш үү? Өмнө авсан зураг юм уу? Энэ нь болохоор өнөөдөр авсан зураг гэсэн би их сурвалжаас бол тийм л мэдээлэл аваад байна. Жохон хаврын хувцсан бустай л явж байгаа шүү дээ. Одоо 100 харин тийм байх тий. Нохоо хаслам халуун л. За энэ хүн бол ямар ч байсан 15 хоногоор цагдаа өргөдөхөр болж байгаа юм. За 15 хоног 20 гэдэг чинь бол үндсэндээ дахид цунгахгүй байхаар л ийм нөхцөл байдал руу ирж ийн гэсэн үг л дээ тий. Тэр юус яг нөгөө төлөвлөлтсөн л ямаараа л явж ийн гэж. Айтом их сурвалж байна. За Монгол Улсын ерөнхийлөгч улсын хурлын шийдвэрт хориг тавьсан мэдээллийг олдон онцолсон. Батулга өнөөдөр улсын хурлын 45 47 дугаар тогтоолуудад хориг тавьж байна. Улсын хурлын шийдвэрт хориг тавих тухай албан бичгийг Монгол Улсын хурлын дарга инх болтод хүргэлсэн. За Муратын улсын хурлын гишүүний бүрийн эрхийг төдөлгөлзүүлэх хэсэг асуудлыг хэлсэн улсын хурлын 45 дугаар тогтоол, ганцлагын мөн төдөлгөлзүүлэх хэсэг асуудлыг хэлсэн 47 дугаар тогтоолуудад хориг тавьсан гэж байна. За гэхдээ хориг тавихаас өмнө бол улсын хурлын гишүүн гантулга өөрийн хүсэлтээр чөлөөлөгдөх хүсэлтэд их хурлын даргад өргөн барьчихсан. Өнөөдөр хилцэгдэж гин үү юу болов? Маргааш чуулганы хуралдаанаар орох байхаа. Чуулганы хуралдаан. Өнөөдөр байнгаараар ороод 90.9%-аар чөлөөлөе гэдгээр 90.9% нь үндсэндээ бараг 100% саналтай ганцлагыг чөлөөлөе гэдэг санал дэмжигдсэн мөлий. Маргааш их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар ороод энэ асуудал эцэлнэ. За одоо болвол ганцлаг гишүүнтэй холбоотой асуудал яригдах юм цаашаа зам бараг байхгүй болчихлоо шүү дээ. Одоо хуулийн хэллэгээр асуудал үргэлжлэх байх. Одоо хийм бэхэр Мурат гэдэг хүн л байна. Монгол Улсын ерөнхийлөгч яг үнийг хэлэхэд хоёр гишүүн биш ганц байгаа нь бол Мурат шүү дээ. Муратын бүрийн эрхийг төдөлзүүлсэн шийдвэрт хориг тавьж гин гэсэн үг байхгүй юу? Мурат гэдэг хүн өөрөө ямар байр суурьтай байгаа юм гэсэн чинь Айтом бас өнөөдөр байр суурийг аваад тавьсан байсан. Мурат болохоор би ерөнхийлөгчийн хоригийг бол дэмжиж байна шалгуулахад бэлэн гэсэн мэт. Яагаад энэ чинь хизээ хилцэглээ? Өнгөрсөн баасан гараг. Баасан гараг. Одоо өнөөдөр 3-т. Яагаад Мурат гэдэг гишүүн 5 хоногийн дотор ийм амар ирэмгий болчихоо? Би бас санаж байна. Бид бүгдээрээ санаж байгаа шүү дээ. Тэр 5 дахь өдрийн байнгын орооны хурал дээр илэрхийлсэн өөрийнх нь байр суурь. Яаж игээд намайг үлдээгээд өгөөч ээ. Би буруугүй. Би гүтгүүлээд намайг хэлмэгдүүлээд би гишүүнээрээ байж байгаа шалгуулчих л даа гэд ингэжсэн хүн чинь одоо болохоор ерөнхийлөгчийн хоригийг бол дэмжиж байна шалгуулахад бэлэн гэж. Ерөнхийлөгчийн хоригийг дэмжиж байна гэдэг чинь их хурлын гишүүнээсээ төдгөлцөх юм уу чөлөөлөгдөхөд асуудал алгаа гэсэн үг мөн үү? Гэж ойлгож харж байгаа юм уу гэнэ? За ингээд ийм үйл явдлууд бас улс төрийн хүрээлэлд өрнөж байтал өнөөдрийн гол халуун сэдв ийм мэдээ гарч ирж байгаа. Өдрийн санны нийтлэл Daily News цэгмийн сайт дээр нь захимаар гарсан өмч хувьчлал эзэн нь тодорчны дараа эхэлж байна гэсэн гарчигта энэ нийтлэлийг би үзэгчдийг бүр заавал үзээрэй гэж хэлж байгаа. Энэ хувьчлал явагдахдаа уг нь бас энэ хувьчлалыг хийж эхлэхийн өмнө ард иргэдэд бол их аятайхан мэдээлэл хүрсэн шүү дээ. Би яг ярьжсныгаа санаж байна. iPhone гаргах байдлаар хөрөнгийн зах зээлээрээ дамжуулна гинэ. Билгээ бүүжээ та нар хүсвэл мяатын хувьчлалд орж болно. Мөнгөтэй бол төрийн банкнд бас хувьцаа эзэмшиж болох нэ гэж ингэжсэн. Одоо яасан гэсэн чинь шууд улаан цагаанд гарлаа л. Яг төрийн өмчит үйлдвэр объектуудын дундаа ашигтай ажиллаж байгаа цөөн хэдэн байгууллагуудыг найрын ширээний бялуу болгоод хувааж эхэлж байна. Ноцтой асуудлууд ярьж шүүн дээр. Хувьчлал явагдаагүй байж хад хувьчилж авах эзэн тодорцсон байж болд юм уу? Төсөвт хувьчлалаар төвлөрүүлэх гээд байгаа орлого чинь гарах гэж байгаа зардалтайгаа уялдаж байгаа юм уу? Гэт олоос маш том нийтлэл үлээ. Би энэ нийтлэлийг үзэгч та бүхнийг бас онлайнд байвал ороод үзээрэй гэж хүсэж байна. За Монгол төрийн түвшээ энэ хувьчлал явагдах гэж байгаа үйл явдал дээр ганцхан жишээн дээр тайлбар хийсэн. Энэ төрийн банк. Төрд банк хэрэгтэй, төрдөл банк шиг хэрэгтэй зүйл алгаа. Гэхдээ төрийн банк бол арилжааны банкудтай өрсөлдөгч байхгүй маа. Энэ төрийн томоохон төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх ийм үндсэн үүрэгтэй чиглэлтэй байгуулах шүү гэдэг ингэсэн Монгол Улсын төрийн банк
зөвхөн 17 онд гэхэд 16 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажилласан байж шээ. Яагаад хувьчлах гээд байгаа юм бэ гэдгийг за аюур сайхан гишүүний тайлбарыг би үзэгчдэд сонсох. Ийм зүйл болд юм байна. Хөгжлийн үүрэг байхгүй болсон юм уу? Тухайн салбар зохицуулах хийх төрөө үүрэг банкны салбарт огт байхгүй болсон юм уу? Тэгээ төрд одоо өмчлөлийн огт банк ингээ үнэхээр шаардлагагүй болсон юм уу? Нэг хоёрдугаарт хөрөнгийг нь 75 тэрбум гэдэг бол дэндүү байгаа байхгүй юу? Өөрийн хөрөнгө 256 тэрбум гэж бодолтой. Өөрийн хөрөнгө нь. Тэгээ энэ активын хэмжээ, зээлийн багцын хэмжээг бодох юм бол өөрийн хөрөнгийг чинь тодорхой итгэлцүүрээр үржүүлж үнэлгээг нь тогтдог. Энэ итгэлцүүр нь бол дараа хийж 2.5-аас доошгүй байх хэвээр. Тэгэхээр энэ банкны үнэлгээ чинь 642 тэрбумаас доошгүй байгаад байхад яагаад 75 тэрбум гэж байна? Стратегийн хөрөнгө оруулагч гэж хийн гэдгийг хэллээ. Тэгээ энэ стратегийн хөрөнгө оруулагч гэдэг байгаа хүмүүсээ яаж шалгаруулах юм? Энийг танилцуулах хэрэгтэй. 1 минут авч. За Монгол шуудан дээр бол за товчгий. Ганцхан банкн дээр л ийм асуудал яригдж штэ. 670 тэрбум төгрөгийн үнэлгээ хөрөнгөтэй банкыг 75 тэрбум төгрөгөөр заръя гэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ ч гэхдээ байдгаа бартсан, болохоо байдсан байгууллага биш байхгүй юу? Төрийн банк ашигтаа л ажиллаад байгаа. Чадах чинээгээр Монголын төрд ашиг оруулж байгаа. Энэ өнгөрсөн жил олж ирсэн 16 тэрбум төгрөгийн цэвэр ашиг нь Монголын төрд төсөвт татвар төлөгчдийн цалин болгож эргэж санхүүжүүлэхэд зарцуулагдж байгаа юм шүү дээ. Гэхдээ тэгээ бодолтой 670 тэрбум төгрөгийн өртөгтэй юмыг яахаараа 70 тэрбум төгрөгөөр зардгийг. Тэгээд энэний шалтгаан нь юу юм бэ гэсэн чинь тэр өдрийн сонины нийтлэл байгаа байхгүй юу? Юу гэхээр зэрэг өөрөөр хэлэх юм бол худалдаа авагч нь төрийн банкыг худалдаа авагч нь тодорцсон. Энэ шийдвэр гаргагчдад захиалга өгсөн. Одоо нөхдүүд бол олонхоор алах зохино. Гаргаж ирээд зарна. Тэгээд нөө үлдсэн 670 тэрбумын банкыг хувьчлалын нэрээр зарахтаа 70 тэрбумаар нь зараад үлдсэн 600-ыг л хувааж идэхийн тухай ойлголт юм байна шүү дээ. Юу бидний оролцох энэ мэд жирийн малчин тариаланч баг энэ ч уг санаачлах нь их гоё ихсэн шүү дээ. Имт сувлагч багш нар хүртэл ингэж өстой байгаа л болвол хинч орж болно шүү. Ийм илгийн үлгэрт итгээд энэ хүрчлээ гэж бодохоор бүр баг инээд хүрх өртөв. Байт юм байна. Сонин юм байна. За баярлаа. Манай ерөнхийлөгч Путин шиг цөөхөн гитэн бүсгүүчүүдээ 20 ингээ татан болгож чадахгүй л энэ асуудлыг хөндлөмөр байна. Үнэхээр өрөвдөлтөө хүүхдүүдтэйгээ хамт байж чадахгүй. Монгол ээжнэрийг харахаар сэтгэл өвдөж байна. Хүүхдийн парк, өвглийн парк болох үедээ. Заавал зам уншаад өгөөч ээ. Эхнэр минь 1-р төрхийн их баригч эмчийн буруугаас болж бие махбодоор 3 жил хохироод байна. Хаан хантгаа сайн мэдэхгүй байна. 2 удаа хагалгаанд орж амжилтгүй боллоо. Эрүүл байсан хүнийг ийм болгочлоо. Танаад хандах уу гэсэн. Баримтаа материалаа гаргаад л баримттай л бүх зүйлийг чинь дэлгээл ярихад бэлэн байгаа шүү дээ бид. Ардын хүүхэд шоронд зүгээр байдаг мөнгө эзэн хүн болохоор өвчтний улмаас гардаг юм уу гэсэн байна. Сайн өөрөө амлалтаа билүүж төрийн албаагчдын цайланг нэмээч ээ. 2020 оны сонгуулиар дөнгөчин 50-аа гайгүй гэсэн байна. За хувьчлалын тухай энэ нийтлэл яг үнэн шүү дээ. Төрийн өмчт газрыг хувьчлах бэлтгэл ажил нь тухайн аж ахуйн нэгжийг үнгүүдүүлэх бодлогыг л явуулдаг шүү дээ. Эдгээрийн эзэд нь тодорчсон байгаа. Одоо үүнийг яаж бууруулах тухай бодлого хэрэгжүүлэх л үлдээд байгаамаа л гэж байна. Манай улсын баг тамирчид Шитакон каратегийн дэлхийн арга шалралт тэмцээнд 6 тамирчинтай оролцож 1 алт 2 мөнгө 5 хүрэл нийт 8 медаль хүртлээ гэсэн байна. 6 тамирчинтай оролцоод 8 медаль хүртсэн байна. Ч одоо яаж юм бол өөр төрлүүд байд юм байгаа үз. Бас байд юм аим шиг тийм. Өөр төрлүүд байд юм байгаа үз. Нөгөө оюун ухааны академийн ч бас тэгдэж штэ. Цөөхүлээ бол тэр оюун ухааны академийн ч бол даглаа хийчихсэн юм л штэ. Үндсэндээ бараг 3-4 хүү яваал бараг 20-30 медаль ирнэ штэ. Байж болох бүх төрлөөр нь хамаа ичтэй юм шүү. Монгол хүн амьж явах баталгаа байна уу гэсэн байна. Халдвартын автобусны буудал энд зүүн салаа, баруун салаа гэсэн 2 автобус ирдэг. Эцсийн буудал болооч тэрүү жолооч нар нь хөдөөхээр явж байгаа юм шиг л автобуснаас буугаад шууд хашааны булан руу морь харчих юм а. Нойлын асуудлыг шийдэж цааш нь анхаарал хяналт тавьж өгөөч. Мөн наран тул захын ард талын хаалгыг хаалгуулмаар байна. Энэ хавьд амьдардаг хүмүүсийн зовлонг нь мэднэ. Хэцүү шүү. За амжилт хүсье гэсэн байна. За үнэхээр л одоо тэр урт ирээсийн замыг туулж байгаа бол тэр хүмүүсийн эрхийг нь хангах хэрэгтэй шүү дээ. Тий. Одоо бизнес газаргүй тавьж өгөхгүй гэж ажил хийх шаардаад байдаг гэж юу гэсэн үг вэ? Энийг бас нэг нийтийн тээврийн бас бодмоор юм байна. Манай тим юм байгаа юм да. За өнөөдөр бас хэсэг иргэд нийтэд хандсан Монгол Улсын ерөнхий сайдад өрийн дэвтэргээчийг гардуулж байна. Өрийн саарал дэвтэр гэдгийг
Монгол улсын гадаад төр 27.4 тэрбум ам.долларт хүрч Монгол улсын нэг иргэн албан ёсоор 24 сая төгрөгийн өртөө боллоо гэдгийг өнөөдөр зарлаа. 19 сая төгрөг байсан. 19 сая төгрөг байсан. Одоо чинь 2-3 сарын дотор байна шүү дээ. 5 саяар нэмэгдсэн. Нэг иргэнд оногдох өрийн хэмжээ 5 сая төгрөгөөр нэмэгдсэн. 3 сая 200 мянган иргэнд шүү дээ. Одоо чи 24 сая төгрөгийн өртөө юм уу тийм? Би 24 сая төгрөгийн өртөө, чи 24 сая төгрөгийн өртөө. Тэгтээ ялгаа нь юу гэхээр зэрэг чивтэрийн нөгөө эн чин болвол албан бос үр байхгүй. Чивтэрийн нөгөө байр машины лизинг бол хэвээр байж байгаа ш. Тэн дээр чин нэмэгдээд улс авчраад ард иргэдээ газар нутгаа барьцаалж байгаа авчихсан үр зээлийн хэмжээ энэ юм. Эцэг хүүхдийн хэлсэн үг байдэн ш. Үргүү бол баян өтгүү бол тарган гэж. Одоо ч бүр утгаа алдчих тээ. Өрөө дарж явсаар $20.4 тэрбум ам.долларын өртөө болсон. Тэрбум доллар. Эн чин Монгол төгрөгөнд ингээ бодохоор юу болох вэ? Бараг 60-70 их найт төгрөгийн өртөө болсон гээд байж шít. Тансаг юм аа яриад л нөгөө дарга нар тансаглалаа яриад л нөгөө хөвчлөлт дээрээ зодолдоод байж. Энэ 60-70 их найт төгрөгийн Монгол улсын 10-20 жилийн төсөвтөө тэнцэх хэмжээний өрөнд санаа зовж байгаа хүн байхгүй. Үр дагж байгаа нь үр авч тардаг. Тэгэд энэ баг гавьяа юм шиг явцсан энэ тогтолцоог шүмжилсэн хэрэг. Би энэ санаачлагыг дэмжиж. Эн чин үр хүүхдтэй хүн чин хөрөнгө үлдээдэг байтал Монгол шиг үр үлдээдэг юм ямар ус байдаг юм. Ийм болтол явцсан юм бай. Их л юм л хийж хийдээд ах шиг байсан. Тэгээд одоо тэрний засаг ингэчиж, энэний засаг ингэчиж гэж бие руугаа түлхтгэл одоо болж хэрэгтэй л. Одоо үр ийм болцсон байж тээ чин үр зээл яагаад ингэсэн энэ тэр хин ямар хариуцлага алдчих вэ гэхээр тэдний нам засаг урж байхдаа ийм болгоод дараа нь тэдний нам засаг урахтаа ингэж ийм бонд гаргаад ингээ алаайцсан. Яг ялгаа байхгүй шүү дээ. Яг үннийг хэлэхэд. Адилхан шүү дээ. Идэвхтэй хуваагаад хамт идсэн юм бол төлөх төлбөрөө хамталт төлөх ёстой юм шүү. Зарчим ийм л байх ёстой үст. Эцснийхээ төлбөрийг төлж чадахгүй бол хариуцлага хүлээдэг л тогтолцоо баймаар байна шүү дээ. Энэ л эрүүл тогтолцоо юм шүү. За зам тавил засварын стандартыг зоригтой хяналт тавиачээ. Дарга нар ард түмнийг үнэхээр хүндлэхгүй байна. Худлаа амлаж төрд гарчаад удаа маш муухай шийдвэр гаргаж байна. Одоо энэ хувьчлал олон улсын хурал дээр тавьж байгаа ихтгэл гэх мэт байна. Авилгалчтанд байцаалт өгөхөөрөө өвдөд өйдгшгүй хүчин тусаад хаалгаа хийлгээд энэ төр байцаалт авахлаар эсвэл тэр авилгалчдын хитрхийг хохироож айлгаад байдаг юм байх та. Солонгосоос байнга үздэг шүү хоёроо амжилт хүсье гэсэн байна. Монгол улс архиндаа живлээ. Архичин хүмүүс бүгд хөдөлмөрийн насны хүмүүс байх юм аа. Улсын хурал тарах хэрэгтэй Монгол сүрж байна. Паркийн тоглоом найдваргүй байна. Сайн шалгалж явуулж тоглоомын аюулгүй байлыг хангах хэрэгтэй. Нөгөө машин мөргсөн цагдаагийн хурандаа юу болсон бэ гэсэн байна. Төрийн ордны салхин доогуур өнгөрөхөөр өмхий зар үнэртэд байдаг боллоо гэж байна. Орбитын зам арай дэндүү юм аа. Хизээ засах юм болоо. За нэгдүгээр төрхийн эмч нартай нуулзаж явахаар баримтаа авчираа заргалдааж явах юм аа. Бодит баримт нь манай ихнэр өөрөө байгаад байна шүү дээ. Заавал хандмаар байна гэсэн байна. Төрийн банкыг 100% хувьчлах юм уу гэсэн байна. Энд чинь 20% гинэлүү. За бэлгийн залуугийн бичлэг яваад байна. Тайлбар хийгээч л гэсэн байна. 600 тэрбумыг тэгэхээр яах вэ? Хэн идэж байгаа юм бэ? Оюутлага ажилчин гинүү? Авчаад ажлын зар гаргаад ажилчин гэж юм. Бэлгийн залуугийн бичлэгч гişүүд юу гэсэн чинь би одоо хөгдөлтний өгшөрсөн юм. Би өөрийгөө бас арай болоогүй гэж бодоод тах шээ. Тэгэл оюутлага ажилчин авчаад ажлын зар гаргаад яг тендер шиг гитсэн л байна. За эдэлгийн дуусан паркийн тоглоомнуудыг авч хайвал яасан бэ? Холбогдох газрууд нь анхаараасай. Дархан эрдэнэтэд авчирсан хуучин тоглоомнууд нь хизээ бассан гэж нурж унах нь мэддэхгүй байна гэсэн мэт. Цалин нэмэхгүй бол дараагийн сонгуул ойрхон байна шүү. Коммент уншаач ээ. Нэвтийн үйлдвэрээ яриач ээ. Дэндүү юм аа. Баяр сайхан бэлэг, баяр цогт 3 хилийн хоригтой суллагдсанаас ялгаагүй. Ардсан нам Монгол ардын нам муу тохироо хийсэн байх. 2020 он баяртай шүү. Ажлын амжилт үсэ. За хэлэгч үг олдохгүй юм да. Хэцүү нийгэмд амьдраад байна да. Юм чүр сонирн болчихсон юм байна дөө. Энэ нэг өнөөдөр бас нэг иргэн юм захиавчиж ирвэл. За. Ийм чихэртэй. Ийм чихэртэй. Ямар чихэр вэ гэдгийг харуулаач. За. Одоо энийг харуулнаа. Ийм чихэр байхгүй. Хоёр ширхэг гişтэй чихэртэй. Би анхандаа юу гэж бодсон хэрэг пүүжэ битэрт өгсөн юм байна гэж бодсон чинь гүү юм байна. Энийг үзүүлээч гэж ингэж хандсан иргэн. Жорлонгийн харагч байна. Яаж ингэж за ингэж харагдуулгаа. Энэ хажуу талаасаа. Энэ. За жорлон. За энэ бол жорлонгийн суултур. Тэгэд энэ иргэн бас л одоо эх оронч үзэл үнсэрхэг үзэл гэдэг юм чинь тэгэл
хүний мах цусанд хосовч ярилахгүй байдаг юм байна л. Бид болвол бас одоо уг нь дээд язгуурт олсооч шүү. Жорлонгоос чихэр идэхтэй тулаагүй. Ингэтлээ дордог юм шүү. Тэгээ энэ хаана үйлдвэрлэсэн, яасан ийсэн гэдэг хаях шошиг хугацаа энтер гэж юм байхгүй юм. Энэ Монголын хил гайл гэдэг юм ажиллаж гин үү? Хяналтын байгууллагууд ажиллаа хийж гинүү гэдгийг шүүмжилсэн иргэн байхгүй. За Монгол коммент гэж байгаа. Баянгол дүүрэг 1-р хороо, оршин суугч. Сэлэнгэ энэ савтай жимсэн аманд ороход дэлбэрч гой дуугардаг гэх юм а хүүхдүүд энийг тесэрдэг. Ингээд энэ чихрээ задлаад энэ жорлонгоо онгоолгоод жорлонлууга дүрээд идэхээр тесрэхэндээ. За тийм л юм байна. Тэгж л ойлгоод байна. За энэ чихэр идэхэд зориулсан халбаг нь жорлонгийн суултур байна. Үйлдвэрлэсэн хугацаа газар нь тодорхойгүй. Зориуд санаатай монголчууд жорлонгоос хоол хүнсээ угаалтураар идэж уудаг хэрэглэг гэж байгаа юм шиг ус үндэстэн доромжилсан байх юм а. Үүнийг хил гайл оруулсан. Мэдээж үүнийг мэдэж байж худалдаж байгаа. Ямар хүн байна вэ? Монголчуудад сэрэмжлүүлээд өгөөч. 1-р орооны иргэн дашторжоос гэдэг ингээ утасны дугаараа бичээд хандсан байсан. Тэгээ бас бодмоор юм байна. Наад чи бид нар чинь улс нь байхгүй. Тэгээ бид нар чинь зүгээр ингээд зарим нь бодож л байгаа бүжээ. Хүгийн ярих энэ хоёр ч одоо бүр юугээ ярьдаг болсон ингэ л бодож. Бидэнд бас хайрлах хамгаалах хэрэгтэй үндэсний дархлаа гэж юм байх хэрэгтэй байхгүй юу? Юугээр ч ямар ч нөхцөлд арилжиж, сольж, худалдаж болдгоо үндэсний дархлаа байгаа байхгүй юу? Монгол хүн тийм шүү. Цайныхаа дээжийг яагаад бидний эцэг хүүгүүд ээж маань өглөө нарандаа өргөөд хоомрынхаа бурхныхаа авдар дээр авчиж ажиллаж тавьдаг юм бэ? Яагаад монгол хүний тэр идэх уух, аяг халбах савн хүртэл тийм үн цэнтэй үн хүндтэй байдаг юм бэ? Чи бодмоор л байна шүү дээ. Хүүхэд энийг ямар хуу байдлаар ойлгох уу гэдгээс л эхлэе л да. Хүүхэд энийг жорлонгоор л төсөөлнө шүү дээ. Суултуур нь чихрээ дүрээд идэж болд юм байна л гэдэг хандлагыг авна шүү дээ. Хүүхэд бол хүүхэд шүү дээ. 2 настай хүүхэд энийг идээд амтын бодгоос биш ойлголтыг мэдэхгүй шүү дээ. Ер нь жорлонгоос болд юм байна гэдэг ойлголт. Жижиг гэлтгүй юм дээр тэгэл энэ манай хяналтын байгууллагын л асуудал бидтэй энэ чинь. Оруулж ирж байгаа хүний буруу биш шүү дээ. Ашигтал гэсэн юм а зарна шүү дээ. Нэг талаасаа одоо тэр бэлэг дэмбэрлээ бодоод нөгөө талаасаа үйлдвэрлэсэн улс нь хаанах юм? Тэ? Үйлдвэрлэсэн он нь хийзэн, дуус хугацаа нь хийзэн. Юу ч байхгүй. Энд дээр тийм байхгүй. Тэгээ юугаар ч хийчихсэн, яаж гисэн, орц найрлагын ч байгаа ч юм уу ч юм. Мэдээж л одоо маадын чайнал байлгүй энэ үүр. Тэгээ тэр нь байхгүй байхгүй. За гүнтийн давааны шорон замыг засаж өгөөч гэгээд. За энэ давааны чи шорон зам байгаагийн учир гэх юм бол одоо энэ өвлийн галтаргаа гулгаатай үед осол аваар гарахаас урьдсан сэргийлж байгаа баг нэг талаараа. За нөгөө талаараа одоо тэр өндөр даваан дээр зам засварын ажлууд хийгдэх юм уу хийгдэх юм уу. Гэхдээ ер нь хөдөө гадаа явж байгаа чинь өндөр даваанууд голцоо шороогоор байж байгаа тийм. Энд ч бас удаан явах гэсэн нэг тийм дүрм журмыг баригдлаад явж байгаа. За хідэн томчууд нь шоронд орохоор өөх гээд өдөг ард иргэдээ болохоор жишимчгүй санснараа ял өгдөг хөгийн төртөө улсаа ард иргэд бол төмөр бишээ. Шоронгуудаа дэлхийн жигшид төрсэн болголдоо өөртөө болохоор сарж өрөхгүй өгчих гээд байх юм а. Бид нар ч болон төрийнхэн төлөө л ингээд яваад байдаг. Төрдөө залбираад яваад байдаг. Тэгээ одоо иргэдийн маань хандж байгаа хандлага бол ерөөсөө нэг төргүү боллоо. Одоо энд бичсэн биз дээ. Хогийн төртэй. Бид бол гэхдээ яг юу гэмтэй их аятайхан эвтэй нэгдэлтэй байхыг их л бодно үстэй. Аятайхан сайн сайхан л ирээдүг л харж л ажиллаа хийдэг юм а ярддаг л байлгүй. Энэ нэвтрүүлэгт хаяглаж байгаа сэтгэлдлүүд ч гэсэн тийм л байх л гэж бодож байгаа. Гэтэл угаасаа хүлийн зөвшөөрөхөөс өөр хандлага аргагүй хандлагууд байна шүү дээ. Одоо яг үнийг хэлэхэд энэ 3 сая 200 мянган иргэний улс төрийн тодорхой боловсролтой төвшин нь бол үндсэндээ энэ Монгол улсын парламентыг тархан зүйтгэл гэдэг дээр байр суурь нэгтгэжлээ шүү дээ. Үйлдэл хийх хууль эрх зүйн орчин манад байхгүй байхгүй. Тэр иргэд хэрвээ үйлдэл хийх юм бол төрийн эсрэг зохион байгуулалттай гэмтгэрэг үйлдсэн болоо явчихж байгаа. Ингээл дахиад нөгөө 7 сарын 1 шиг хэдэн зугаар навчаад хийчих байхгүй. Сэтгэлгээний дотроо бол аль хэдийн энэ их хурлыг 1 гишүүний биш 2 гишүүний биш 76 сургуулийн баг огцруулчихлаа шүү дээ. Энэ парламентаас олигтой үрдэн олигтой ажил энэ парламентаас бол гарахгүй байна гэдгийг өөр ингэж үгэнчлээ шүү дээ. За ингэхээр л одоо тэгэл нөө төрийн эсрэг үйл ажиллагаанд олон нийтийг уриалан дуудаж ийн болоод явчихж байгаа юм. Хэлхээс өөр аргагүй тийм үнэн байна л. За Жамбалдорч гэдэг гэргэн Дархуул аймгийн Дархан сумаас захиа бичсэн. Сайн байна дүү 2 дүүгийн амрыг иргье. Монгол коммент нэвтрүүлгээр үргэлж ард түмний дуу хоолой болж явдагт нь баяртай байдаг. За Монгол улсын сайлын үнэ болсон Эрдэнэтийн овооны зис молибдений ордын эрэл хайгуулын ажилд оролцож явсан геологч Ахмад Уинхэн одоо маш цөөхөн үлдлээ. Ахмад геологчид 1964-68 онуудад
Чехословак улсын хамт хайгуул хийлдсэн геологчид 68-аас 72 онуудад Монгол геологчид бид бие даан хайгуул хийж ордын урьдчилан хайгуулуудыг дуусгасан юм а. Учир нь хамт ажиллаж байсан Чехословак улсын геологчдын нутагт ардчлал нэртэй хөдөлгөөн үүсэж бүгчээхийн геологч техникчид нэг л өдөр нутаг бодсон юм а. Ингээд монголчууд бие даан тэр нэр төртөө ажилласан юм шүү. Наривчилсан хайгуул хийж ордыг хурдан хугацаанд ашиглалтанд оруулахын тулд 1972-аас 77 онуудад зөвлөлтийн геологчид ирж ажилласан. Наривчилсан хайгуулын ажлыг зөвлөлтийн геологчид хийж дуусан нөөцийн тооцоо бодож үзэхэд урьдчилсан хайгуулын үед монголчуудын тогтоосон нөөц бараг зөрөөгүй юм. Энэ нь одоо ашиглаж байгаа баруун хойд хэсэгт хамааралтай. Үүнээс гадна урьдчилсан хайгуул хийсэн ордын төв хэсэгт зүүн урд хэсэг буюу оюут толгой хангал сумын ойролцоох зөөхийн гол бугад сумын нутаг дэх хөтөл ус зэрэг орд хэсгүүд байгаа юм а. Энэ оройнд зэсийн хөдрийн нөөц их бий гэж байна. За ямар санаачлаг гаргасан гэхээр энэ иргэн ийм л юм байна л да. Эрдэнэтийн овооны хайгуулын ажилд 1962-аас 74 онуудад ажиллаж байсан монгол геологч техникчид 200 гаруй хүмүүс байснаас одоо маш цөөхөн үлдэж байна. Бүрэн бус судалгаагаар тэр үед 18-аас 25 насны залуучууд олон байсан юм шүү. Одоо тэдгээр хүмүүс 67-оос 75 настай өвгчүүд болсон ба Ахмад үеийн ертөнцийн мөнгөсийг үзүүлсэн юм а. 1911 онд манай ангийн дарга асан Сүхбаатарын гэргийн ерөнхийлөгч байсан Элбэг доржийн хадам мэж хажид сүрэнгуй өөрийн зардлаар Эрдэнэтийн овооны ангийн хууччуудыг нэг удаа цуглуулж уулзалт хийхэд 46 хүн амьд зэрүүн байсан билээ. Өнгөрсөн жил бидний хэдэн нөхөд бүрэн бус судалгаа хийж үзэхэд 28 хүн байгаа гэж үзсэн. Манай хамт олноос олон хүн төрийн хайр халамж хүртэж байснаас өрмийн мастер энэ 60 сэрчинд орж бүгд найрамдах Монгол Ард улсын хөдөлмөрийн баатар за ингээд маш олон улсууд төр засгаар ингээд энэ гавьяага үнэлүүлсэн гэж байна. Одоо гол нь юу ярьж байгаа хэрэг зэрэг энэ үндэсний томоохон баялагийг илрүүлж нээхэд оролцсон гар бие оролцсон. Энэ улсууд бол цөөхөн үлдсэн юм аа. Энэ улсуудыг Монголын төр бас нэг санаачлаг гаргаад хуучин бас нэг тэгж уулзуулж исэн юм байна. Тэгэхэд бол бас 40 гаруй хүн зуглаж исэн гэв. Тийм байна лээ. Одоо тэгээд энэ улсуудыг бас нэг ингээд нэг уулзууд цуглуулад бас энэ улсуудын санаа оноог технологи бол одоо хөгжсөн ч гэсэн туршлагыг нь бас авч ашиглах тал дээр нь төр засаг бас бодлогоо гаргаад ажиллавал болдгоо мó гэсэн санаачлаг байна иргэний. За нийслэлийн засаг даргын томооцоор хотын төвийн хэсгээ жоохон цэцэгжүүлээд бусад хэсгээ цэцэгжүүлэхээч болоо зүгээр шарилжаа түүчхээ гэсэн. За цэцэг бицэг тарихаа болоо одоо зүгээр ядаж зүгээр шарилжийн түүгээд өгөөч л гэж шин. Баян зүс дүүргийн газрын алба гэж үнэн үнсуртал хямсгар зантай нэг л дуурж яцсан хүмүүс газар өмчлөх гээд 2011 оны 3 сард төсөлтөө өгсөн одоо болтол ямар ч хариу олох олж болгонд тэдэн сарын дараа ингэдэг гэх юм а нийслэлийн газрын албанд хүсэл гаргахаар халиа дүүргийнхээ газрын албанд ханд гин бидэнд хамаагүй гэх юм тэгсэн мөртлөө сошиал медиагаар иргэнтэй газраа өмчил бид хурдан шуурхаа үйлчилж байна гэх юм а иргэдийг битгий ингэж хуурч ажиллаж байгаа ч л гэсэн байна. За хаа мэдээж хужаа хийж байгаа байлгүй дээ. Хаасаагүй зарж байна лээ. Хятадаас орж байгаа байх та хяналт муугийнхаа гэсэн байна. Хөвсгөл аймгийн тариалан суманд явж байгаа зам 30-аас 40 зузаантай тавьж байна. Бусад зам тавьдаг компаниуд ирж хараач ичиж өгөх байх та гэсэн байна. Налаахын зам юу болсон юм бэ? Хяналтын байгууллага авилгад цадсан юм байна л да. Энэ паркийн тоглоом моглоом ич одоо хяналтын байгууллага шалгасан юм. Зөвлөрөл нь сезон эхлэхээс өмнө очиж шалгаж байгаа шүү. Хувьд гарцсан бол хамаагүй л боллоо гэдэг л хандлага л харагдаж байна. Заавал нэг юм нурж ээж, юм эвдэрч ээж, юм хүн хордож ээж тэгжээж хяналтын байгууллага нараас нь очдөг. Ийм л болчиход шүү дээ. За Баянгол дүүргийн 5 дугаар хорооноос иргэн захиа бичсэн байсан. Найруулагч тохио өгсөн ганцхан минут би маш хурд уншчихно. Энэ өдрийн мэндийг хүргье. За гол асуудал нь хаана вэ? Энд байна. Монгол улс системийн хүндрэл тогтолцооны хямралд ороод удаж байна. Үүнийг засахын тулд нэг үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлтийг оруулах, сонгуулийн тогтолцоонд шинээр өөрчлөлтийг оруулах, сонгуульд нэр дэвшигчийг сайн судлах, мэрэгжил боловсрол, хувийн ашиг сонирхол, бизнесмен хүмүүс зэрэг төрийн босхийг нарийн шалгууртай өндөр болгох хэрэгтэй байна. Ах トゥ нар хоёр өөр намд харьяалтай болоод нэг нь нөгөөгөө төрийн өндөр албан тушаалд шахаж төрийн албан 8-ны талбар шахааны уурхаа болж байгааг ард түмэн бүгд хацгааж сонсцгоож байгааг мэдж байна. Яагаад ард түмэн ядуу амьдарч байна вэ? 65 сая гаруй малтай, газрын хэвлэлд асар их баялагтай, асар узам газар нутагтай 3 сая гаруй хүн амтай ийм ус ядуу амьдрах ёсгүй маа. Энэ хэний буруу? Төр засгийн үйл ажиллагаа тогтолцоо өмч хөвчлөл буруу явагдсны хор уршгийг ард түмэн үүрж байгаа юм а. Шүүх прокурор, авилгатай төмс газар цагдаа, хүчний байгууллагууд хараат байдалд байна. Үүний жишээ баяр, цогт, баяр, сайхан бэлэг, эрдэнэ, энх бол зэрэг төрөөс төрсөн тэрбумтнуудад хууль хүрч ажиллаж чадахгүй 20-од жил болж байгааг харж болно гэсэн ийм загтал байна.
За ингээд 5 гарагийн Монгол комментиг өндөрлөе. 18 цаг 46 минут хүртэл битээрт цаг олгогдсон юм байна хөө. За маргаашийн пүрэв гарагийн Монгол коммент бас яг энэ эндэр дээрээс л 18 цаг тэг минутаа үзэгч танд хүрэндээ өнөөдөр яригдсан олон асуудалд авах гэхийн ухаанаар хандаарай. Урайгаа хэлье. За. Монгол комментэд нэгтгэцгээе.